За үр нөлөөг бол одоо дүгнээгүй байна. Үндсэндээ бол яг тоогоор бол нэг 80% одоо гэж хавл харагдаж байна. А гэхдээ яг амьдрал дээр бол энийг бол бодит дүгнэлт дүн шинжилгээ бол хийгээгүй байна. Тэгэхээр бид нар одоо яг энэ хийсэн ажлаа одоо тавьсан зорилтоо ер нь хаана яваг мэдэхгүйгээр одоо энэ асуудлыг одоо хилцэж байгаа нь бол бас учир тутагдaltaй гэж бол харагдаж байна. За тэгээд энэ аудитын тайлангаас дүгнсэн байж байгаа энэ дүгнэлтийн дотор бол анхаарал татахаар нэг асуудал нь бол энэ хязгаарлалтаа дүгнэлт энэ санхүүгийн үр дүн санхүүгийн байдалд бол тавьсан байгаа юм байна. Тэгээд энэ дүгнэлтийн одоо ингээд үндслийг харах юм бол дөрвөн одоо ийм үндслэлээр бол хязгаарлалтаа дүгнэлт тавьжээ гэж харагдаж байна. Засгийн газрын энэ гадаад зээлийн одоо иргэн төлөлт хийгдээгүй 1.1 их 80 төгрөг байгаа юм байна. Тэгээд засгийн газрын шийдвэрээр Эрдэнэс 5 толгой хувьцаат компани одоо 44.5 тэрбум төгрөгийн иргэн төлөлт бол хийгдээгүй асуудал байгаа юм байна. За дараагийнх нь Монгол Улсын Хөгжлийн банк одоо банкны одоо үндсийн чанаргүй зээлийн үлдэгдэл 241.8 тэрбум төгрөг муу зээлийн ангилал чилдсэн 1.4 тэрбум төгрөг бол үлдэгдэлтэй байгаа юм байна. За засгийн газрын тусгай сангуудаас бол одоо 497.1 тэрбум төгрөгийн одоо авлагын үлдэгдэлтэй зэрэг одоо ингээд нийлээд бол 3.8 тэрбум төгрөгийн одоо ийм одоо зөрчил илэрчээ. За энэ зөрчлийг хизээ ямар нөхцлөөр одоо яг ямар одоо байдлаар бол арилгах вэ гэж бол асууя. За 20 онд бол энэ 13.9 их найдын одоо зарлагтай байсан. За төсөв тайланд онд бол 18.1 их найд. А энэ онд бол 20 одоо их найд бол одоо даваад явцсан ийм байдалтай байна. За 20 онд харах юм бол ам доллартай хайрцах одоо энэ төгрөгийн ханш бол 20 оноос 20% бол суларсан ийм одоо үзүүлэлттэй байгаа. Тэгэхээр энэ төсвийн зарлагын одоо яг өсөлтийн хэдэн хувь нь яг инфляц энэ ханшийн сулралтай холбоотой асуудал байна вэ? Энэ дээр дүн шинжилгээ хийсэн байна уу? Энэ талаар бас мэдээлэл авъя. За энэ зардлын одоо өсөлт ханшийн сулралд ер нь бас одоо яг яаж нөлөөлсөн? Эсвэл энэ ханшийн сулрал инфляцийн өсөлт нь бол зардлын хэдэн хувийг эзэлж байгаа вэ гэдгийг бол бас асууя. Тэгээ ер нь эндээс ингээ үзэхэд энэ мөнгөний бодлого төсвийн бодлого бол уялдаж чадчихвэн үү? Ер нь одоо энэ бодлогоос чи эдийн засаг дэмжлэгээ үзүүлж чадчихвэн үү гэж гэдг нь бол бас одоо зарим нэг одоо агуулгаараа бол одоо эрсэлттэй байна аа, эргэлзээтэй байна гэж бол харагдчихвэн. За дараа нь 23 онд шинээр хөрөнгө оруулалтын ажлуудыг бол тусгаагүй байж байгаа. Тэгээ 22 оны ажлуудыг хугацаанд хэрэгжээгүй. А гүйцэтгэл нь бол нэг 62.2%-тай гарсан байгаа юм байна. Тэгээ энэ удааширж байгаа хэрэгжээгүй байгаа одоо арга хэмжээний шалтгаануудыг бас асуумаар байна. А ер нь 24 онд руу одоо шилжих одоо хэмжээний одоо ажил төслийн хөтөлбөрүүд бол байгаа мó. За төрийн хэмнэлтийн тухай одоо хуулийг баталсан энэ хэмнэлтийн одоо хуулийн одоо хэрэгжилтийн байдал ер нь яг ямар одоо төвшөнд байгаа вэ? Ер нь хэдийн хэмжээний хөрөнгийг хэмнэнсэн бэ? Энийг одоо дүн шинжилгээг бол бас асуумаар байна. Энэ хөрөнгө оруулалтын одоо нэг хүнд ноогдох дүнгээр Сэлэнг аймгийг харах юм бол ер нь үндсэндээ л сүүлээсээ бараг дөрөвт байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тэгш хуваарлт ер нь алдагдаад байна уу гэж харагдахаар яагаад гэж яана гэхээр энэ ургадаг баялаг за тэнд хөдөлмөрлөж байгаа одоо хүмүүсийн одоо тийм хөдөлмөрийн үндсийн энэ одоо хүнсний хувьсгал хийх одоо энэ бодлого зорилтын хүрээнд бол энэ үнэлэмжийг нэмэгдүүлж баялагын одоо тэгш хуваарлтыг одоо хийх шаардлагатай байгаа. А тэгэхэд энэ орон нутгаас жилд одоо 80 орчим одоо хөрөнгө оруулалтын одоо ажлын одоо санал бол ирдэг байж байгаа. Тэрэн дээр бол зааяр л. Гэшүүд асуулт асуухдаа яг хариулт хийснийг зохиод асуугаад байвал сайн байна. Тэр сайдаас, тэр аудитраас яг тийм асуулт асууж. За, сангийн сайд болдын чухал хариулт. Аудитын хязгаарлалтаа төвлөлтүүдийн талаар, зөрчлийн талаар за би төсвийн гүйцэтгэлтэй холбоотой асуултанд хариулъя. Аудитын дүгнэлтийг бол аудитаа өөрсдөө хариулсан зүг баха. За төсвийн гүйцэтгэл хөрөнгө оруулалт төр 68% гээд буруу тойлчих шиг боллоо шүү. Өнгөрсөн оны төсвийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэл урд өмнө байгаагүй өндөр хувьар гарсан байгаа. 98% та гарсан байгаа.
За 1.5 их найт төврийн гүйцэтгэл дангалттай ихсэн гэсэн үг. За энэ үүр дамжаад бид эдийн засгийн маш олон салбаруудыг дэмжиж өсөлтийг хангасан байдаг. За ингээд төсвийн харилцаанд орсон, төсвийн гүйцэтгэлд хамрагдсан нийт аж ахуйн нэгжүүдээр дамжаад нийтдээ 37.9 мянган ажлын байрыг амжилттай хадгалжээ. За мөн 2022 онд бид ковидын үед 2021 онд дамжаад төсөөрөнгө оруулалт гүйцэтгэлийг захимжуулах энэ төсөл арга хэмжээнүүд мөн амжилттай болж 22 онд яг захимна хэрэглэх гүйцэтгэлээ гаргаж энэгээр тайлагнах энэ системүүд мань бол маш амжилттай хэрэгжиж ашиглалтанд орсон байгаа. За мөн хөрөнгө оруулалтын хувьд төр хувьчлалын түншлэлийн өнгөрсөн 10 гаруй жил явж ирсэн тогтолцоог халж шинэ хууль улсын хурлаар батлуулж авсан. За энэ хууль маань энэ жилээс хэрэгжиж явах ийм учиртай байгаа. За ерөнхийдөө бол 2022 маань санхүү төсвийн хувьд бол маш амжилттай жил болсон. Маш амжилттай жил болсон байгаа. Ялангуяа төсөв мөнгөний бодлого бол маш сайн нийцтэй ажилласан. Мөнгөний бодлого бол нэлээд хатуу явж ирсэн. За төсвийн хувьд бид 1.4 их найт төргийн давсан орлогыг энэ хэмжээгээр зарлагаа нэмэлгүйгээр үндсэн тэнцлээ тэр хэмжээгээр сайжруулж гаргасан гэсэн үг. Алдагдлаа бууруулсан. Өөрөөр хэлбэл мөнгөний бодлого талдаа хатуу бодлого төсөв талдаа бид нар маш сайн зардлаа хэмнэж хэмнэлтийн бодлоготой ингэж явсан. Ийм учраас макро түвшний хувьд бол энэ хоёр бодлого явцсан нийцэж мөн зорилтод том мохон макро дүнгуудыг бол сайн барьж орсон байгаа. Алдагдлаа бууруулсан. Төв банкны мэн валютын нөөц нэмэгдсэн. Төлбөрийн тэнцэл бид бараг 2 тэрбум долларын алдагдлаа гарах болов уу гэж бодож ингэж үлээлттэй байсан. 700 сая долларын алдагдлаа гарсан баг. Тооцоолж байснаар ялангуяа олон улсын валютын сандлын банк гээд томоохон олон улсын санхүүгийн байгууллагууд бол ийм үзүүлэлтэд гарна гэж бол тооцоолоогүй байсан. За ингээд засгийн газраас шаттараата томоохон арга хэмжээнүүдийг цаг алдалгүй авсны үр дүнд ийм амжилтанд хүрсэн гэж хэлье. За 83 ерөнхий аудиторын орлогч төргүүлэх аудитор Норн Чинг. За өнөр болор гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Норн Чинг байна. За Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитаар Монгол Улсын засгийн газраас 2022 онд төсвийн бодлого 9 багц арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр тусгасан. За энэ арга хэмжээгээ бол бас бодтоо хэрэгжүүлсэн. Гэхдээ аудит юу гэж үздэнгээр төсвийн гүйцэтгэл маань гүйцэтгэл үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоо явж байгаа учраас энэ дэвшүүлсэн зорилтыгоо зарцуулсан хөрөнгөтэйгээ уялдуулж үр дүнгэн дүгнэж тооцож тайлагнаж байх зайлшгүй шаардлага байна гэж үзэж энэ дүгнэлтийг гаргасан байгаа. За төрийн хэмнэлтийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн бас тодорхой хэмжээгээр төсөв захирагч нарыг хариуцлагажуулсан бас үр дүнтэй бодиттой ажил болсон боловч төрийн хэмнэлтийн тухай хуулийн хэрэгжилт жигд бус байгаагаас 6517 байгууллагад төрийн хэмнэлтийн тухай хуулийн хэрэгжилтээр аудит хийсэн. За 61.6 тэрбум төгрөний зөрчил илрүүлсэн 20.5 тэрбум төгрөний 468 зөвлөмж 39.4 тэрбум төгрөний 908 албан шаардлага 15.1 тэрбум төгрөний 602 төлбөрийн акт 0.2 тэрбум төгрөний зөрчлийг хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн 87 албан тушаалтанд хариуцлага тооцох саналыг томилдог ирэх бүхий сайд нарт нь төсөв ерөнхийлөгч захирагч нарт хүргүүлсэн байгаа. За мөн дүгнэлтийн нэг үндэслэл маань сангуудын үлдэгдэл хөрөнгөөр хязгаарлалсан байгаа. За энэ авд санхүүгийн 22 оны засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайлангийн аудитаар боловсролын зээлийн сан дээр 18.7 тэрбум төгрөгийн төлбөрийн акт тогтоосон. За боловсролын зээлийн сан, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан, хөдөө аж ахуйг дэмжих сан, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн 381.1 тэрбум төгрөгийн асуудлыг хууль хяналтын байгууллагат шилжүүлсэн ийм арга хэмжээнүүдийг авсан байгаа. За хязгаарлалтын үндэслэл бол санхүүгийн тайланд баталгаажуулж байгаа тоонууд маань оршин байх гэдэг матламж мэдгдлийг хангасан байгаа. Тэгэхээр найз байгаа хэдий тоон байгаа ч гэсэн оршин байхгүй байгаа энэ авлага өгүүлгүүдээр бол тайланд хязгаарлалтсан байгаа.
За дамдсрынгийн өнөр болор гүш асуулт. Нэмжсэн. Би энэ хязгаарлалтаа дүгнэлтийн талаарх хариултыг нэг л сайн ойлгосонгүй. Өөрөлдөх юм бол одоо энэ зөрчлүүд чинь ер нь арилгахгүй, ер нь найдваргүй болчихсон гэж ойлгохоор тайлбарлаад ах шиг байна юм. Би буруу ойлгоод байна уу? Энэ дээр би ахаад бас нэлээд наривчлаад одоо тайлбар авъя. Тэгээ ер нь энэ аудитын тайланд ер нь хэд хэдэн дүгнэлт байгаа юм бэ? Ер нь бол одоо яг энэ төсвөр энэ нэг жилийн төлөвлөгөөгөө бол бүрэн хэрэгжүүлэх боломжгүй байгаа юм байна. За зардлын төлөлт бол засгийн газрын үрийг бол нэмэгдүүлж байгаа юм байна. За төсвийн алдагдлыг энэ гадаад зээлээр бүрдүүлж байгаа төсөвт бол одоо ачаалал нэмэгдүүлж байгаа юм байна. За төсвийн алдагдал буурсан хэдий ч гэсэн төсөв тавих одоо хяналт бол маш сул байгаа юм байна. Тэгэд энэ төсвийн шинжил ер нь одоо яг ингээд хийх цаг нь бол болцсон байна. Ер нь төсөв ер нь доктортой байж эдийн засгт одоо үзүүлэх үр нөлөөгөө бол сайжруулна гэж байгаа. Тэгээ сая энэ авилгын эсрэг одоо үндэсний хөтөлбөр батлсан байж байгаа. Тэгээ энэ төрийн байгууллагуудын ер нь шудраг байдлын үнэлгээн дээр бол илт За 87 гэж хэлж. За үндэсний аудитын газрын гүйцэтгэлийн нөхцөлийн аудитын газрын даргаын хөлт өнөр болох гишүүний асуултанд үргэлжлүүлж хариулъя. Өмнө нь хөрөнгө оруулалтын арга хэмжээний хэрэгжилт хангалтгүй байгаа шалтгаан дээр ямар дүгнэлт хийсэн бэ гэдэг асуулт асуусан. За хэрэгжилт туу болон хэрэгжээгүй нийтдээ 874 арга хэмжээ байгаагаас 56 арга хэмжээ бол хэрэгжээгүй байна. 818 арга хэмжээ бол хэрэгжилт туу байгаа. За үүнээс 428 ажил нь бол гүйцэтгэх гэрээний хугацаа бол болоогүй. За энэ 380 хэдэн 90 арга хэмжээнээс хэрэгжилт арга хэмжээний шалтгаан дээр бол санхүүжилт хугацаанд олгогдоог өгөөс 17 зураг төсөвт өөрчлөлт орж дахин магадлал хийгдснээс 37 захиалагчийн үйл ажиллагаанаас шалтгаалсан 47 гэрээний хугацаанд хэрэгжүүлэх боломжгүйгээс 12 гүйцэтгэгчийн үйл ажиллагаанаас шалтгаалсан 72 гадны инженери За гонгорын дамжны юм гэж.